Хүүхэд залуучуудад эх орон чөлөөлт төлөвшүүлэхэд чиглэсэн үндэсний контент бүтээх зорилгоор батлан хамгаалах яам Монголын үндэсний олон нийтийн радио телевизтэй хамтран ажиллах санамж жижиг байгууллаа. Эх орны бүтээн байгуулалтанд гавьяат үйлс баатарлаг цэрэг дайчдыг дэлгэцийн бүтээл мөнхөлж алдаршуулах мэдээ нэвтрүүлгийг олон нийтэд түргэхэд Монголын үндэсний олон нийтийн радио телевиз батлан хамгаалах яамтай хамтран ажиллана. За эх 2021 онд шинэ үеийн батлан хамгаалах яам үүсэн байгуулагдсан 110 орчин цагийн зэвсэд хүчний 100 жил өдөхөн. Түүхтөөг тэмдэглэн өнгөрүүлэхэд үндэсний ууган хэвлэл мэдээллийн байгууллагатай хамтран олон нэвтрүүлэг, баримтат кино, дэлгэцийн бүтээлүүдийг бэлтгэх ажил өнөөдрийн санамж хүчгийг үзгэлснээр эхлэн тавигдж байна гэдгийг батлан хамгаалахын дэд сайд хэлж байна. Мөн Монгол улсын өнөөгийн тусгаар тогтнолыг ямар үн цэнээр олж авсныг залуу хойч үе мартах учиргүй. Түүхийн үнэн бодит байдлыг олон нийтэд сурталчилан таниулахад хэвлэл мэдээллийн байгууллага чухал хувь нэмэртэй гэдгийг ч онцолж байсан юм а. Монголын түүхийг авч яваа хэвлэлийн байгууллагатай бид ингээд олон нэвтрүүлэг, контент, баримтат кинонуудыг бол ирэх 100 жилийн ойд зориулж бэлтгэх ажил маань ингээд үндсэндээ хэлж ийн гэсэн. Монголын үндэсний олон нийтийн хараат хэвлэл үүсэн босго дотог тусгай салаа зэрэг цэрэг эх орны сэдвтэ олон ангид киног үзэгчдийн хүртэл олгож байсан. Мөн баруун хөлийн тулгарлт, алх голын байдлын талаарч түүхэн баримт киног хийж олон нийтэд хүргэж байсан. Монголын үндэсний олон нийтийн хараат хэвлэл үүсэн ерөнхий захирал Нинч Юмц хэлэхдээ ирэх жил тохиох тэгшөөг өгтөн батлан хамгаалахын яамтай хамтарч хүүхд залуусыг соён гэгэрүүлэх, тэдний боловсрол, танин мэдхүйд зориулсан контентууд үйлдвэрлэхээс гадна төлөвлөсөн бусад ажил, үйл ажиллагааны бэлтгэлийг энэ онд хангаж ажиллана гэлээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз маань батлан хамгаалах яам, батлан хамгаалах салбартаа бол маш ойрхон ажиллаж байгаа. Цэрэг хайрам энэ улсынхаа батлан хамгаалалттай холбоотой контентуудыг хийж үйлдвэрлэж одоо олон нийт үзэгчдэд хүргэж ирсэн бол ирэх 100 жилийнхээ ойгоор бол батлан хамгаалах яамтайгаа хамтарч бас кино, залуучуудын боловсрал, мөн одоо бусад хийж байгаа үйл ажиллагаануудыг одоо энэ жилээс эхлээд 20 оноос эхлээд бол хуваартаагаар бол гаргаж үзүүлэхээр одоо бэлтгэж байна. Санамжчгийн хүрээнд батлан хамгаалахын салбарын бодлого, үйл ажиллагааг олон нийтэд сурталчилан таниулахаас гадна залуус хойч үеийнхэнд үлгэр дуурайл болох цэрэг эх орны сэдвтэ олон ангид кино бүтээхээр мөн төлөвлөж байна.